Бизнес эрхлэгчид QR баримтыг баталгаажуулах заавар. Бизнес эрхлэгч иргэн та өөрийн лангуу павильондоо суудаг бол цахим төлбөрийн QR баримтаа хэрхэн баталгаажуулах вэ? Нэгдүгээрт e-баримт аппликейшнаар. Бизнес эрхлэгч та e-баримт аппликейшнаар өөрийн бүртгэлээр нэвтрэн орж татвар цэсэнд хандахад худалдан авагчийн үүсгэсэн цахим төлбөрийн баримт ирсэн байна. Ирсэн төлбөрийн баримтыг баталгаажуулах буюу цуцлах боломжтой. Хоёрдугаарт invoice цэг e-баримт цэг имэнээр. Цахим төлбөрийн баримтын системийн бизнес эрхлэгч хэсэг буюу invoice цэг e-баримт цэг имэн цахим хаягаар нэвтрэн төлбөрийн баримт цэсний e-баримт сонголтыг дарахад баталгаажаагүй баримт хэсэгт цахим төлбөрийн баримт ирсэн байна. Ирсэн цахим төлбөрийн баримтыг баталгаажуулах буюу цуцлах боломжтой. Иргэн та цахим төлбөрийн QR баримтаа аваарай.